За энэ өнөөдөр энд хүрсэн ирсэн сэтгүүлчтэй энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр өнөөдрийн хэвлэлийн багцд оролцож байгаа оролцогчдоо нэг танилцуулъя гэж бодож байна. За Монголын нэг цэцэгүүрийн спортын нэгэн дээр ямар сайхан залуу техникчтэй ордны ерөнхий инженер байсан Эрх Бат. Техник ажил сургуулийн мэдээлэл холбоо технологийн сургуулийн цахил сухат. За мөн техник сургуулийн мэдээлэл холбооны технологийн сургуулийн багш чулуун банд сургуультай өнөөдөр ярилцах хэрэгтэй байна. За Монголын залуучуудын холбоо бол 90 жилийн түүхтэй манай улсын өвөн байгууллагын нэг. 90 жилийн түүхэнд энэ байгууллагаар дамжуулан Монголын залуучуудын төлөө маш олон өвлөлтүүдийг үүсгэн байгуулсан байдаг. Харин шилдэг 90 оны ардчилсан хувьсгалаас шийдвэр байгууллагын өмчлөгч эзэмшигчэд өөрчлөгдөж үйл ажиллагаа зарим нэгэн өсөж зарим нэг нь үйл ажиллагаа нь өөрчлөгдсөн ийм байдалтай байгаа. Монголын залуучуудын холбооноос эдгээр байгууллагуудын үйл ажиллагааг зөвлөлтийн дагуу ашиглах, бүх залуучуудын төлөө үйл ажиллагаа явуулдаг болохын төлөө зарим нэг ажлуудыг санаачлан хийж байгаа. Та бүхэн мэдж байгаа гэдэг өнгөрсөн 10 сараас эхлээд парка аврын гэдэг хөтөлбөрийг өргөнүүлсэн. За энэ хөтөлбөрийн өргөнүүлснээр нийгэмд бас бодлого мэдээлэл өргөж чадсан гэж бодож байна. Харин өнөөдөр бид залуу техникчдийн ордны үйл ажиллагааг Сергея залуу техникчдийн ордон одоо бол Монголын техникийн сургууль гэдэг байгууллага түрээслээд ингэ ажиллаж байгаа. Энэ байгууллагыг бүх залуучуудын төлөө ашигладаг болгоё гэсэн зорилгоор Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч ядмшалаар тухай залуу техникчдийн ордонд ажиллаж байсан, сурж байсан мөн мэрэгжлийн холбоотын төлөөллийн оролцуулсан ажлын хэсэг байгуулагдсан байгаа. Бид нийслэлийн засаглалд 14 зүйл хамтарч ажиллах санал тавьсан. Энэ санал залуу техникчдийн ордын үйл ажиллагааг сэргийлэх гэдэг агуулга орсон байсан. Үүнтэй холбоотой залуу техникчдийн ордны багш сурагчид, тухайн ордоос гарсан мэрэгжлийн холбоотууд бас бидэнтэй адилхан бодолтой энэ залуу техникчдийн ордны сэргийг зайлшгүй шаардлагатай юм байна. Бид бас энэ үйлсэд хамтарч ажиллах зүйтэй гэдэг бид нэг ажлын хэсэг болоод ингээд өнөөдрөөс эхлээд хамгийн эхний хэвлэл багцлаа хийж байна. Өмнө цаашдаа бас цохон уралдаан арга хэмжээнүүдийг аваад зорилгоо биелүүлж байна. За манай ажлын хэсэг бол үндсэндээ залуу техникчдийн ордон ямар менежменттэй байх вэ? Ямар зорилготой байх вэ? Боловсон хүчний хувьд ямар байх вэ? Сургалтын хөтөлбөрийн хувьд ямар байх вэ? За хөрөнгө оруулалтын төлөвлөгөөний ямар байх вэ? Зэрэг олон асуудлуудыг тодорхойлно. Энэ тодорхойлсныхаа дагуу шийдвэр гаргагчдад тухайлбал ерөнхий сайд, боловсролын сайд, рискийн засаглалд тодорхой саналуудыг тавихаар бид тод бэлдээд байгаа. Энэ саналуудаа бол ерөнхий сайд, боловсролын сайдад бол тавина. За өнөөдрийн хөвлийн баг хурлыг хийлгэж байгаа шалтгаан маань олон нийтийг бас энэ асуудалтай анхаараасаа энэ Монголын залуучууд техникийн чиглэлээр боловсон хүчин бэлтгэж байгаа энэ суур болсон энэ залуу техникчдийн ордны сэтгэлээс дэмжлэг үзүүлсэн гэдэг зорилгоор одоо өнөөдөр энэ хөвлийн баг хурлыг зарлаж байгаа. Мөн одоо энэ шийдвэр гаргагчдад бас олон нийт нөлөөлөсөй зочтой шийдвэр гаргахад нь бас тэр талаас нь дэмжээсэй гэдэг үүдээс залуу техникчдээ ордны сэргийлт ажлын хэсэг маань өнөөдрийн хөвлийн баг хурлаас чиглэж байгаа. За одоо залуу техникчдээ ордны өмнө ямар байсан, ямар одоо потенциалтай байсан, одоо бас яг ямар байдлыг хүсээд байгаа зэрэг судлаа манай одоо залуу техникчдээ ордноос гадтай багш нар сурагчид одоо хүмүүс манай ирж байгаа. Штат мөрөнгөсөн зам насан таарын байгуулагдсан. Слакс мачтан байгуулагч, үүсгэн байгуулагч нь бол тухайн үеийн Монголын урсгал цар залуу
залзаачдтай юу хийхтэй. Одоо бол Монголын залуучдын болон өрштөлтөн байгуулагдсан байна. Тэгэхээр энэ залуучдын мэдээ авч байгаа үйл ажиллагаа өнөө цаг үедээ үйлчилж байгаа нэг юм. Миний хөгжлийн тэмцэн үйлчлэгээ байгуулаа. Тэгэх тусмаа бүгдийн хөгжлийн үйлчлэг юм чухал байгуулаа байсан байна. За залуучдын мэдээ авч байгаа бол хаа үндэй болоо 16 шинжтэй шинжлэх техник спортын чиглэлээр 16 мэрэгчлийн дугуйлан ажиллаж байсан. Энд Улаанбаатар хотын үндэсний бүрээс 1200 гаруй сурагчид хичээлийнхаа чөлөө цагаар хичээлж байсан. Ийм байгаль орчин байна. Ухаан үедээ бол сасис дарганы хэмжээ хамгийн тэргүүний одоо хангамжтай, тэм зохион байгуулалттай, ийм байрлал байгуулалттай боловсрол байна. Албан бус боловсролын байгууллага байсан. Одоо бол энэ байгууллага байхгүй. Гэхдээ энэ байгууллага эрэлт хэрэгцээ үнэхээр шаардлагатай юм байна гэдэг нь өнөөгийн амьдралын яц тул нэлээд одоо таарагдаж байна. 90 оноос хойш бол залуучдын эмчтэн орчны үйл ажиллагааг сайн дараа үнсэндээ сайн санаа төрнөс өөрийн одоо өөрөөсөө төлөв удирдах авч явж байсан. Тухайн хамаар нэсэх цагаан спортын холбоо энэ ажлыг зохион байгуулж сайн дараа удирдах зохион байгуулж байсан. Энэ бол орчин үеийн хэлээр бол филантроп үйл ажиллагаа хийж явсан. За энэнийхээ үр дүнд 2011 онд дэлхийн аваргын тэмцээнд нэсэх цагаан спортоор оролцсон. Төрөөр нь гарсан ийм амжилт битэн үйл ажиллагаа хөтлөн авч явжээ. Тэгээд өнөөдрийн одоо үйлчлэн явцаг хүүхдийн шүгэр цагийг өөр ашигтай өнгөрөх, хүүхдийн хөгжүүлэх, авиасын нээх, хөгжүүлэх, бидний мэргэжлийн байгууллагын авах, техник сэтгэлгээ, зохион байгуулалтын авиасыг нээж хөгжүүлэх ийм байгууллагууд ихээр үйлчилж байгаа юм байна. А тэр тусмаа шинжилгээ хийх хэрэгтэй өнөө үед техникийн чиглэлтэй боловсон үйлчлэл тусмаа урт чадвартай мэргэжлийн ажилтан маш их шаардлагатай байна харагдаж байгаа. Тэгээд энийг бэлдэгдэх суурь үйлс болсон юм байна. Хүүхдийн техник сэтгэлгээ, зохион байгуулалтын авиасыг хөгжүүлэх ийм албан бус салбартай байгууллага хэрэгтэй юм байна гэдэг. Залуучуудын холбоо өөрийн хамгийн жигдээсэн энэ ажлыг сэргээх үүднээс авч хараад энэ асуудлаар бидэнд хандсан, бидний дэмжиж ажиллаж байгаа. Би нэсэгцэн спортын нэрмэлгийг төлөвлөгчөнд оролцож байна. Манай байгууллага 1997 онд байгуулагдсан. Энэ жил 15 дахь жилдээ тогтвортой үйл ажиллагаа байгуулж байгаа. Бид нар бол зорилт тэмдэгчдийн ордны одоо нэгэн хэсэг зөвхөн нэсэгцэн одоо чиглэлийг авч хариуцаж одоо хөгжүүлж ирж байгаа энэ байгууллага. Энэ байгууллага маань одоо байгууллагынхаа үйл ажиллагаагаар дамжуулаад бид нар зорилт тэмдэгчдийн ордныг сэргээх тухай бол бодлого байгуулагдсан цагаас удаа дараа санал тавьж энэ талаар одоо бодлого боловсруулж явж гээсэн. Гэхдээ бас одоо тухайн үед улс төрийн ч юм уу, эдийн засгийн ч юм уу, нийгмийн ч юм уу одоо шаардлагууд нь аль нэг нь дутуу байсан болоод гэж ойлгож байгаа юм. Бид нар энэ асуудал зарим үеийн сайд нар, ерөнхий сайд нар амлаж гээсэн ч гэсэн ерөөс ажиг болоогүй. Одоо тэгээд энэ байгууллага байх ямар шаардлага болоод яг одоо ингээ байгуулах гэдэг энэ шаардлага энэ байгуулахын нөхцөл нь сэргээх нөхцөл нь бүрдсэн юм уу гэдэг асуулт гарч ирэх байх. А тэгэхээр одоо энэ бидний одоо улс хөрөнгө нэг юм хөгжилтэй цэргүүд болоод байгаа. Тэгээ өмнө бовай гэдэг бахан гэдэг одоо яг энэ хөгжил төвлөрч байгаа цэргүүд дээр тэнд сайн дураараа манай эсвэл зөвхөн спортын клубүүд байгуулах ингээд цаанаасаа шаардлага гараад энэ үйл ажиллагаанд өргөжөөд байгаа учраас бид нэ төвдөрөөсөө одоо хуучин залуу тэгшлийн ордны үйл ажиллагаа бол бүх аймаг одоо дүүргүүдийн харгалзуудаар хангадаг тийм одоо гол төв байгуулах юм гэсэн. Тэгэхээр одоо энэ үйл ажиллагаа заавал шаардлагатай гэдэг нь одоо наад зах нь эндээс харагдаж байна. А мөн бидний үзэж байгаагаар одоо төр засгийн тодорхойлж байгаагаар улс орны хөгжил маань үйлдвэржилт үйлдвэржилтийг хөдөлгөх гол хүчин нь бол инженерүүд, инженерийн ажилчид байдаг.
одоо энэ их инженер хэрэггийн ажилчдыг инженер сэтгэлгээ багаас нь төлөвшүүлж хүмүүжүүлж чадвал бид нар одоо хүчтэй чадалтай ур чадвартай ийм инженеруудыг бэлтгэх боломжтой юм аа гэдэг нь залуу тэнцвэрийн орны өөрчлөлтийн түвхээс эхний харагддаг. Тийм учраас одоо нийгмийн шаардлагын дагуу ч гэсэн одоо энэ инженер техникийн ажилчид их хөрөнгөний хөгжлийг тодорхойлох цаг ойртож ирж байгаа учраас энэний суурь бааз болсон бид нар бүхэл залуучуудаа эртнээс багаас нь бэлдэж авьяас чадварыг нээж одоо чадварын дээшлүүлж мэдлэгийг өргөжүүлж байх үүрэгтэй гэдгээ бид нар хувьсарцсан үндсэн дээрээс энэ залуу тэнцвэрийн орны үйл ажиллагааг сэргээх тухай асуудлыг яриад байгаа маа. Тэгэхээр энэ асуудлыг бид нар хөндөж байгаа явцдаа бас одоо энэ магадгүй залуучуудын холбоотой санал нээж одоо хамтарч ажиллахаар үзсэндээ маш баяртай байна. Энэ завшааныг ажиллаад ашиглах бас Монголын залуучуудын холбоо тавьсан зорилгуудаа одоо биелүүлэхийн төлөө идэвхтэй тэмцээрээ мэдэрчсэн оролцож яг тодорхой асуудлууд дээр хамтарч ажиллаж байгаа бэлэн байгаа бас түмний өмнө илэрхийлэе гэж.
хүн амд ногцсон өнөөдөр энэ албан ёс болсон. Энэ хэсгийн хөгжүүлдэг энэ дугуйлан хөлөөлөлт хэд байна гэдэг бодлоо өөрөө багхгүй байна. Тийм учраас бидний хүсэл нь өнөөдөрөө хөгжүүлж ажиллах нь орох шиг байна гэж бодож байна. За, суцчтай баярлалаа. Бага хөгжүүлдэг бай залуу хүмүүстээ ортом ямар үр дүнтэй байсан бидний бас энэ ажиллагааг сэтгүүлч та бүхэн бас дэмжиж хэвэл ямар нэгэн ашиг сонирхлын байгууллагаар болоод өөрийн ашиг сонирхлын талаар ярив. Нийтийн ашиг сонирхол залуучууд бүгдүүдийн боловсролын талаар асуулт гарч байгаа учраас сэтгүүлч та бүхэн бас энэ тал дээр мэдээллийг олон нийтэд хүргэх, олон нийтэд дэмжлэг өгөх тал дээр туслан мэдгэд итгэж байна. Одоо тодорхой шаардлагатай асуудал байвал хариулъя. Нийслэлийн өмчтөө байсан. Сэргээх боломжтой гэж харж байгаа. Ерөөсөө залуу техникчтэй ортон маань өөрөө 1975 онд байгуулагдсан. Тухайн үед зөвлөлт холбоод улсад байхгүй тийм хэмжээний том лаборатори байгуулагдсан гэж байт юм хэлээ. Тэгэхээр энэ лабораторийг одоо тухайн үед 16-ны тусдаа ангитай тийм лабораторийн схийн одоо судлалын чиглэлээр маш том хэрэгжлийн тийм лаборатори сургууль байсан. Яг энэ зорилттой нь бол ашиглаж байгаа юм багчаа. 90 оноос хойш өмчлөлийн хэлбэр нь өөрчлөгдсөн. Тэрнээс хойш одоо бол лабораторийн нөтөн болсон. Яагаад одоо томьёо хүмүүсийн нарсан ба. Тэгвэл одоо бол юу яаж ашиглаж чадах юм хэр Монгол төлөхийн сургууль гэдэг сургууль төрөөс гэж зөвхөн байрагын төрөөсөө ашиглаж байна. Уг байр нь бол яг одоо нөгөө шинжилгээний технологийн чиглэлээр ашиглаж болох зориулсан байр сэтгэлтэй нөхөрөмж гэдэг юм уу бүх юм сургууль гэсэн юм байна. Энэ бол зайлшгүй одоо зорилттой байна шиг шаардлага бол байгаа. Энэ ч юм. Энэ автобус бол яг байгуулагдсан. Утаа багтрахтын 44 хуучлаар одоо 18 аймгийн төвүүд салбар клубүүд станцтай байсан. Бүгдийн залуу тэнцвэртэй холбоос бол нийт одоо салбар станцуудын сургалтын 100% үйл ажиллагааг боловсруулах гэж хараад энэ утгаараа улсын авраг хотын авраг хүчин техник төлөвийн ажилтнуудын сургалтуудын зохион байгуулж үйл ажиллагаа үзлээ. Ер нь бол залуу тэнцвэртэй ордны үйл ажиллагааг жигд явуулж байгаа үед одоо энэ ордны төгссөн, энэ ойлголт төгссөн гэдэг бол ямар нэг мэрэгчлийн техникийн мэрэгчлийн сургалт суралцсан мэрэгчтэй ажилчдаас энэ мэдлэг олж авч